За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хобби тоног блогийн маань 7 дахь дугаар инхүү эхэлж байна. За тэгээд шинэ оны анхны дугаар. За 2023 оныхаа анхны дугаарыг бас клубийнхэн дүү Ариун Батыгаа бас урьж оролцуулж байна. За шинэ оны мэнд байна. Сонь сайхан юу байна? Оо сайн сайхан явах уу? Машин тэргийн амжилтаар. Эндээ энэ жилийн 23 онд бэлдээл машин тэргийн шинэ машин талсан тэгэл тэрийг бэлдээл. Жон 5 цай муутай. Тэгэл тэмхүүлэн хөө гарсан. За тэгэд анхны дугаар маань болохоор энэ дугаар маань 7 дахь дугаар байгаа. За Ариун Бат маань өөрөө бас 7 номерээр тэмцээн уралдаанд ордук тий. 7 номер. Тийм тэгэхээр бэлгшээгээ 7 дахь дугаар дээр бас 7 номерийн дүүгээс өрж оролцуулж байна. За тэгэд энэхүү влог дээр ерөөхдөө Ариун Батын 5750 тий 2018 оноос хойш ерөөхдөө дрифт хийсэн 5750 гэдэг машиныг танилцуулна. За мөн дээрээс нь 2023 онд дрифт хийх SX 180 тийм 180-ыг бас та бүхэндээ танилцуулах болно. За тэгээ яг одоо бит хоёрын влог хурж байгаа газар бол Баян бүрдийн төрөг төр байрлалтай Garage Auto Service дээрээс өнөөдрийн влог бас та бүхэндээ хүргэж байна. BMW болон Volkswagen, Audi, Mini Cooper-ийн сервис хийдэг юм газар байгаа. За өмнөх өмнөх дугаарууд дээр бас та бүхэн мэнээс олж ирсэн баг. За тэгээд 57-50% 2018 оноос ширхэтөө яг энэ машин дээрээс эхэлсэн тий. Өмнө бол 07-07 гэж Grand байсан. Аяр байсан шүү дээ. Тий, яг 57-50 бол яг тэмцээн уралдаанд яг зориулж орж ирсэн биш ээ. Тий, ер нь эхнээс нь тэгээ Кузу байхад наавал наа Кузу мотор аруутайгаа ирсэн. Тэгээ тэрнээс нь тэгээ 0-оос эхэлээл бүх юм хийсэн тий. Аа. Тий. Цав цагаан. Хон цагаан. Тий, бол тав цагаан байсан тэгээл одоо дэвтэй өнгө юмж тэгэл нэг спонсоруудын лого хаяг юунод ингээ бүгд ингээ наалтастай болоо тэгэл одоо цагаан өнгөнд одоо харагдах байсан дүү баг одоо л ерөнхийдөө бүтээн стикерч яг нөө 2022 онд бол нөө фотома клуб маань ерөнхийдөө нөө нэг цэнкэр өнгийг баримтлаад нийт анх дөрөв тамирчин гаргаж ирчихсэн тий дөрөв тамирчин маань дөрүүлээ ерөнхийдөө цэнкэр машинтай гарч ирээд а тэгээ спонсор орно болохоор нийт 5 зурлын тэмцээнд Eco Mind Systems бас спонсороор ерөнхий спонсороор бас хамтраачсан байгаа. Тэгээ Eco Mind Systems хамт олон бас баярлаа гэж хэлээ тий. 2023 онд хэдүүлээ алнаа. А энэ хүн малтаад тий. За тэгээд SX 180 гэдэг машин одоо хоёр алхтаа машин руу орж ирж байна шүү дээ. Тий, хоёр алхтаа машин руу орж. Сая сүүлд бас HiTex-ийн бас нэг commercial-д орсон байсан тий. Тий. Ерөнхийдөө дөрван алхтаа машин одоо 57-50-аар дрифтлж байгаа шүү дээ. Тэгээд SX 180-аар дрифтлж үзэх юм ялгаа юу вэ? Сая ер нь бол сошиал дээр стори дээр чи ингээл 0-оос нь ахуулаад ингээл задлсан шүү дээ. Бүгдийн задлаад монтаж одоо цахилгаан амхлаа бүгдийн нэг ах махтайгаа аам автаг ингээл бөөндөө ингээл хамтаа хийсэн шүү дээ. Тэгсэн. Манай Ариун Батын чи инженерээр нь төрсэн ах нь чахлан төгс. Ажилтдаг байгаа. За мөн дээрээс нь бас багт нь манай Ариукагийн аав нь одоо хэвээр жинхэнэ бат төсөж идэг тий. Аа хоёр. Аа хоёр нэр ихтэй л бүх тэмцээн уралдан дээр дугуй муугүй гээл тий. Тэгээ бүх юмны ард тэгэл асфальтаа танкт нутлаа гэж хэлдэг шүү дээ. За SX 180 талаар хоёлаа жоох ярил л дээ тий. 180 аваад за одоо сайн шээ 8 сар сүүлээр бас баг 9 сар авцсан авсан юм аа. Тэгэл аваад нэгч тэгээ юм хийж үзээгөө байж шууд аваад 63 явж үз дээр үзсэн. Яг хоо дөрван алхтаа машинаас л арай урагшаа тэмүүлэл арай сайтай. Арай хурд авах тийм чадвар нарай хөнгөн болохоор арай тийм бит юм лээ. Тэгээд одоо энэ жилээс бэлжиж байгаа л яг одоо яг өөрийнхөө гарт оруулж байгаа л нэг дэрэв тэмцээн уралдаан бэлтгэл гарт үзтэн гэж бодоод байгаа. Тэр хөдөлгөөр яг дасааг ба машин чинь жоохон эвгүй. Тэгээд одоо шинээрийн дадлаа сая сар гарын зарлуугүй юу? Ахтаа ахаа баяр та. Дадлаа одоо арай л дуусаагүй нэг
30 40% л явж байгаа. Тэгээд одоо дахиад цаашаа жигдрүүлэх нь зөндөө байна уу? А ер нь бол одоо 57 50 дээр байгаа юмнуудыг SX108 дээр тавьж байгаа юу? Эсвэл яг ингээд шинээр яг юм байна. 57 50 бол ерөөсөө тэгэж оролдохгүй. Яг л энэгээр л байсан тийм. Энэ жилдээ сарын ах маань энэ 57 50-аар мөн тэмцээнд орё гэж. А за. Тэгээ ярьсан төлөвсөн юмнууд бас байгаа. Тэгээд яг яах нь яг ярьснаар болох нь үгүй болно гэж байл 57 50-аар ах ороод 108 SX-ээр би нэг орж үзтээ юм уу гэж боддог. Аа. Хоёр алтай. Тийм. 108 чин өмнө нь болохоро ер нь нэг тийж дрифт хийжсэн биш юм биш бах тий. Тий. Өмнө нь одоохот аа нэг тэмцээнд оржсэн тий. Тийм байна. Тий. Аа. Тэгээд өөр дүрэн авсан хүмүүс нь тэмцээнд орж байгаа хаа. Тэгэхээр одоо жишээ нь ингэж штэ. 50-аар 50 бол ерөөхдөө одоо чи өөртөө ингээд яг бүх юм ингээд гой таарлцсан байна. Одоо чи ваки бид нар нэг артист дээр явж хахад ваки ингэжсэн байхгүй юу? Рокет босс биш штэ талих чи. Тий. Аа Мартис редринг зам дээр очил ингээл бэлтгэл хийгээл ингээл явж байхад эхмээгээс асууж байгаа асуулт нэм байхгүй. Чи чам яг энэ машиныг унахад тухтай байна уу? Яг гой ингээд эвтэхэн байна уу? Тухтай байна уу? Юу нь болохгүй байна. Тэрийгээ сайн хэлээрэй гэж тэгж байгаа байхгүй. Тэгэхээр хүн яг нөгөө тамирчин хүн яг өөр их машин өөрт нь яг ингээд суугаад яг өрүүлэх хаар суугаад жолоодхад тухтай а тэгээд айгуу гой эвтэхэн байх юм бол тэр хүнд машин таарат байна гэсэн үг тийм. Хүн машинаа ер нь тэгэл өөртөө тааруулаад машинтаа ер нь таарна гэж өөрөө юу багт тийм өөртөө машинаа тааруулаад юм өн нь болохгүй юм одоо яг өөртөө ингээд тухтай байрлал одоо сандал бүс одоо тэгэл өрүүл мөрүүл тийм карта араа яг байрлалд одоо чам надад одоо юу нэг тийм юу эвтэх юм байна тэрүүгээр нь өөртөө 50-аа 50-аа ингээд босгосон л тоо яг өөр хүний машин суугаад ингээд хож хоёо угаасаа л өөр тасахгүй юм тэгэл бүх юм яг өөрийнхөө гарт оруулж ич миний скил 100% гарна. Тэгэхгүй бол өөрөө хүн машиндаа тааруулж явах юм бол амжилт нь гарах нь хэцүү. За, Арика минь болохоор энэ жилийн хувьд болохоор 2022 оны шилдэг 8 тамирчдын нэг, топ 8-ийн нэг. Аа тэгээд ранкараа л 3 ч гэсэн. Тэг 3 ч гэсэн. Аа Батөргөл маань 2 ч гэсэн. Аа 1-дүгээр та Drift клубын Баскас 1-дүгээр ч гэсэн байгаа. 4-дүгээр та Drift Masters клубын тэргүүн од маань бас ч гэсэн байгаа тий. Тэгэхээр бас спортын 2-дүгээр зэргийг авсан тий. 2-дүгээр зэрэг. 2-дүгээр зэрэг авсан. Ирэх жил ер нь бол одоо энэ зэргээ ахиулна. Дид мастер болно. Бүгд тэр одоо бүр цаашаага спортын мастер хөтөл болох юм төлөвлөгөөтэйгээр ерөөхдөө бас тэмцээн уралдаанд оролцдог байгаа. Би баг одоо чиний өмнөөс хамгийн юм чинь танилцуулаад байна шүү дээ. Яагаад гэвэл энэ нөгөө одоо нөгөө нэг бүтээгдэхүүн гэдэг шиг ч одоо яг л манай төрсөн дүгээс өөрчлөхөө тэгээ ерөөхдөө өдөр болгон л ерөөхдөө ингээ холбоотой байдаг учраас нөгөө хүнээ яриулахгүй өөрөө ярьсаар байгаа таарах юм гэдэг аахгүй манай одоо үзэгчд арын албан бас байж байгаа хүмүүсийн нэг бүх юмыг зохицуулдаг клубын одоо бүхэл менежмент тийм блог тийм реклам гэх юм үү тийм ерөнхийдөө маркетинг менежмент бүгд манайх хийдэг болохоор биднийг бол бүгдийг сайн мэддэг. Тэгээд дэлгэрэнгүй ингээд бүр илүү ингээд арикогоос илүү танилцуулаад байгаа шүү ойлгороо. Тэгээд манай үзэгчд мань хүнээ яриулахгүй дундуур нь орж тасллаа гэж бас жоох юу байгаа дээ. За өөр ойрын сонь сайхан ойрын төлөлгөө гэхэр за 57 50д бол ерөөхдөө огт гар өрөхгүй. Энэ машин бол ерөөхдөө бүх юм болцсон байгаа тий. Тэгээд тун удахгүй хэдүүлээ бас 57 50 ярин юу юутай юм бэ? Арико 57 50д одоо яагаад ингэж их амжилт үзүүлсэн юм бэ гэдэг ч юм уу тий. Энэ машиныг танилцуулахыг бас та бүхэндээ хүргэн. А за мөн дээрэс нь SX108. SX108 дээр бол ярих юм бол ерөөхдөө бол цөөхөн. Ягаад гэвэл одоо 40%-тай явж байгаа тий. Тэгэхээр ерөнхийд нь танилцуулаад хавраас бид нар бас яг нөгөө нэг энэ жил бас шин өнгө төрхтөө болж гарч ирэн тэр үедээ илүү гоё бас танилцуулна. Яг 4 машин байна. 3 машин байна. Тий. Өөрсдийн машинуудыг. За энэ гадагшаа тэмцээн уралдаанд явах төлөвлөгөөтэй энэ жил бас яваад ирсэн шүү дээ. Юу шүү дээ? 22 онд. Аа 20 одоо 23 он гарсан. Аа барин тий. Тэгэхээр чи 21 онд явсан. 21 Аа 21 онд явсан. 21 оны 10 сард Ирхүр рүү тэмцээнд явсан. Монголоос 6 тамирчин байсан. Нэг нь болоод явсан. Аа. Тий. 6 тамирчин хин бэлэг сайхан ах байна. Аа. Аа гэрэл ах байна. Уугаа ах байна. Аа тэгээд тэгшээ. Тэгээ би аа тэгшээх. Аа нэг нь болохоор хин. Оо. Солон байлаа. Тий. Цалын орлоо биш.
Өсгөө. Аа тий өсгөө ах. Өсгөө орсон тий. Тэг бид нэр ингээд зургуул явсан. Тэгээд зургуултаа очиад тэмцээн уралдаанаас да яг л амжаал яг өмнөх өдөр нь очиад өмнөх өдөр нь хэсэг бэлтгэл хийж амжаал тэгэл бэлтгэл дээр бөөнөр дажгүй сайн явна машинтуу бэлдээл хийжсэн тэгээд зарим нь гаражтай гаражтай тэгэл өөр хүний нот зам энэ төр нь торшлог болж байгаа юм шиг бид нар. Тэгэл маргааш нь тэмцээн дээр орсон өглөө нь эхний үе дээр хоёр гараад бүксмэн чадарцсан. Тэгээд бүкс чадарснаас болоод хоёр дахь шатанд бол тэнцсэн. Тэгээд хоёр дахь шатанд орох гэсэн машин голцсон. Тэгээд орсуудын зүгээс за танах эхлээс гарсан эхлээд хасагдсан тамирчныхаа машинаар ороорой гэдэг. Гэхгүй. Тэгэхээр тгшиг юм. Тэгээд тийм тгшээх тэгээд бас машин болж өгөхгүй. Бэлгэл дээр бас бетон мөрөгцөв байхгүй. Тэгээд бетон мөрөгчөд машин дэргийн янзлаа гарч ирээд өөр явж байгаа. Тэгээд өөр машин их болохгүй юм шиг ба. Тэгээд тгшээх машинаа таарат. Тэгээд тгшээх машинтай би гараад бас ач бетон. Нэг бетон мөрөгсөн биш яг. Нөгөө бетоныг очи мөрөгцөн гэсэн яг чигээр явж чад мөрөгц. Тэгээд за цэцээ гэдэг. Тэгээд тэр тэнцэнэ тгийс дуусгаад. Энэ орсон тэгээд явхад гоё туршлага болсон л таа. Аим туршлага болсон. Тэгээд баг амт болноороо хүртэл өөр улсанд очиод өөр хүмүүс ядаа левс дэшээ агцсан хүмүүстэй ингээ баталт үзээд бэлтгэл мэлтгэлээр хүртэл ингээ баталт гаргахад гоё юм шүү. Шүгчээр макс гэсэн юм шинээ. Тэгээ макс нөгөө максим гэдэг тийм тийм тэр ихтэйсэн. Тэр чинь нөгөө нэг хиний инженер гэлээ. RDS-ийн нэг фриш багийн одоо юун дээр хөвж байгаа. Тийм инженер юм билээ. Одоо Лукойл гэдэг юу нэ спонсор нь болохоор Лукойл юм биш ээ. А фриш ирэл явж байгаа юм байна. Тийм шүү лээ. Тэгээд RDS мас дээр ихэн RDS тордог тамирчид нэг ирч хэсэр байсан. Аа. Тэр чийсэн нэг Altiza байсан. Тэр Altiza дээр бол гоё юм шиг дэл шүү. За яг тийм тамирчидтай бас гарч үзэх юм ямар. Аа бас дотроо яг бидний машин яг тэдний хэмжээнд бол нэг 50% л очиж байгаа юм чи. Тэгэл 50% дээр яг бид нар тэгэл скил юугаараа л нэг за тэгэл холдохгүй маа гэхдээ нэг жоохон ийм зайтай л тэгэл. Тэд нар бол ойрхон явж гинөө. Тэд нар бол ойрхон явж гинөө. Уусна тэдний хааз гიშгэл машин ард үрдэл тэгний хэмжээний машинтай хүмүүс орно. Дугууны зуурлын мөрл тэгэл шал өрөө тий. Одоо ер нь тэгэл машинуудаа ч гэсэн юм тий хойд зүгрөө ингээл харж байгаа л яг бэлдэл хийх боддог. Ер нь л ард байсан байх. Тий. Ер нь одоо ингээд Монгол тамирчдын хувьд гэх юм бол хамгийн ойрын зорилго нэг юм бол ерөнхийдөө Оросын албаны улс руу бас тэмцээнд орох зорилготой байдаг тий. Ер нь л ихэнх тамирч одоо ингээд хобби түнэнгээр орж байгаа надтай ярилцж байгаа залуучууд болох нь л ерөнхийдөө эрхүүгээс нь эхлээл одоо чихийн Altis руу хүртэл ингээд орох бодолтой байна. Машина тэгж билж байгаа гээл тий. Манай нөгөө очроо дүү байна, Rans-ийн очроо дүү байна, уугнаа дүү байна тий. Хобби түнэнгээр орж исэн. А тэгээд ороагүй бас зүгээр ярилцж исэн хүмүүсүүдээс ч гэсэн ерөнхийдөө дандаа л тэр зүг рүүгээ хандлах таагаад. Ер нь гэхдээ хүн гоё яг тийм хүсэл мөрөөдөлтэй зоригтой байна гэдэг бол гоё л доо. Тэгжиж ерөнхийдөө машин тэргээ наацсах нь бэлтгэс ахвалаа шүү дээ тийм бэлтгэс ахвалаа өөртөө өөртлөө анхаараа сэтгэл зүйтэй байртал анхаарч байгаа шүү дээ тийм өөр улс руу ачлаа гэдэг сэтгэл зүйч бас за энэ жилийн тэмцээн уралдааны амжилтууд нь юу вэ энэ жил 22 онд 22 он энэ жилгээд би бүр онд гэж болсон шүү дээ тийм шүү дээ нэрэ 23 он болсон юм байна шүү дээ би 22 онд чинь юу яасан 3-аар гарчсан гэхэрч одоо нийт 5 тэмцэн болсон ч дээ. Тий. Тэгэхэд амын ихний тэмцэн дээр нь одоо бүгд нь марччихээ гэхдээ. Аа. Санжаагаас нь бол юу байна? Аамд 3 билүү 4 дээр 2 дараад тэгээ ерөн ихэнхтэй нэг 8 амт л ирэв. Эхэм 63 дээр чинь. Эхэм 63 дээр чинь 6-аар гарчсан байхгүй юу? Аа. Тэгээд сүүлийн финал дээр 4-өөр гарч ирээд тийм эхний 4-өөр дээр тэгээд тэрний өмнөх лек тэмдэр болохоор 16 байсан. Тэгээд өмнөх тэмцэн дээр нь болохоор 2-т орсон шүү. Ранкара ерөөхдөө одоо 3-т бичтэн гэдэг бол одоо нийт 40-50 тэмцэн байна уу? 50-60 тэмцэнтэй байна уу? Тэрнээс одоо 2-3-аар орж ирнэ гэдэг бол бас ер нь бол хөдөлмөр. Тэр ер нь хэд энэ зунжангаал юу эрэх зунжангаал одоо нөгөө нэг машин тэргээ бэлтээл тэмцээн уралдаанаа алгасахгүй оролцоол тий. А тэгээд энэ жил чинь болохоор бас нөгөө онцлогтой байгаа шүү дээ тий.
дрифт хөгжсөний одоо 15 жилийн ой болж байгаа 23 онд. Тэгэхээр 23 оны энэ тэмцээнүүдтэй Фортуна клубийг тамирчид нь маш өндөр ач холбогдол өгөх болно. За тэгэд яг одоо энэ харагдж байгаа Graj гэдэг энэ газар маань бол одоо тун удахгүй бас Toyota болон Lexus-ийн салбарыг энэ Баян бүрдэд нэгчих. За энэ дэ бол ерөөхдөө дан ганц энгийн машин гэлтгүүгээр спорт машины бас зориулсан тусдаа лифттэй тийм үйлчлэгээ явуулах за инженерүүд нь үдл ерөөхдөө яг тэртлийн чиглэлийн юмүүдийг хийдэг хүмүүсүүд байж болно. А мөн бас ерөөхдөө лифттэй ашиглаад тэнд бас багаж тоног төхөөрөмжүүд ашиглаад бас нөгөө нэг юм үйлчлэгээ явуулдаг. Тийм ерөөхдөө салбар шинээр нэгчих. А хоёлаа яг одоо энэ газар болохоор зөвхөн одоо нөгөө BMW болон Volkswagen, Audi, Mini Cooper гэх Германд хэрэгцээтэй ийм газар байгаа. За тэгээд хоёлаа машина танилцуулъя. За билнэ үү? Байцаалтанд ороход билнэ үү? За тэгээд хэдүүлээ Арикагийнхаа 57-50 болон SX180 гэдэг нөх хоёр машинтай танилцсан. SX180 бол 23 оноос Арикагийн одоо дрифтлэх машин байгаа. 57-50 бол манай чахлан төгс буюу Арикагийн ах нь ерөөхдөө 23 оноос 57-50 дандаа орно. Цэнцэн оролдоонд оролцох тийм төлөвлөгөөтэй байгаа юм байна. За тэгээ манайхаа влогтойгоо хамтдаагаараа. За хоёул нэгэр уурчхоо. Хин урдаа гарахыг үзчихдээ. Би энэ хараараа чи наад хараа. Су. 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 Зо. Оо энэ яс за. Би хоноос чи шахах юм байна тийм үү? За би урлаа харахаа. Тэнгүүтэ кар экс тоглохгүй тийм. За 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 хэдүүлээ юу юм манайхаа Арикагийн хоёр машинтай танилцъя. Эхлээд 57-50-ыг танилцуулчихъя хөөе. 57-50-ыг танилцуулаад дараа нь SX180-ыг танилцуулъя. За юунаас эхлэе? Мотороос эхлэе төхөө. За би энийг датчихлаа. За энэ банкны юуны капотны төвчээ. Дотроос давхар онголгот юм байна те. А энэ нөгөө нэг гадаа мада тавьчих хүмүүс гаднаас нь онгойлгохыг сэргийлээд тэмдэнд орохгүй дэ буцаага ээж дээ. Аа. За мэдээж нэг жинсээ нэг жинсээ мотортой одоо тэгээд тор бас хэттэй. Энд болохоор TD06 20G гэдэг турбо. Аа. TD06 гэдэг турбо нь жоохон эрт орж идэг, жоохон эрт ханддаг. Тэгээд 20G нь болохоор тэгдэг гэж хүмүүсээс жоосоос 25G гайг байдаг гэж хэлээ. Аа. Тэгээ миний хувьд бол 20G нь бол надад бол ер нь бол тэнцүү уралдаанд ер нь хангалттай болдог. Аа. Тэ. Эрт орж ирдэг инээтрэ гэдэг юм болохоор хамаг амар байдаг хөөхгүй. Жохон эрт оройч байгаа жижиг нухчаан дээр сэргэлж жохон удаа авдаг. Аа. Тэ. Тэгэл одоо энэ байх хөстө хөнгөн цагаан арчаатр байна. Энэ 6 дахь цилиндрийн хөргөлт байна энд. Аа. Шууд урдаас хойш ингээд тэр хойно очиж байгаа. Одоо энэ явж гинөө тэ. 6 дахь цилиндрийн хөргөлт. Энэ одоо баг таны өмнөх холоогт би хальт харсан хүмүүс болон дээр баг байхгүй лээ тэ. Байна уу тэ. Тэ байх гэсэн. Аа. Энэ юу яваад байна? Тэгээд энэ болох энэ болохоор юу хойд хормжийн инженеэс нь шууд хаадаг шүү дээ, хэвхэ. Аа зөө. Аа яг хад өнөөг миний бичлэгээс тэ урд хормж нь ингээд зогсоотой дэрэвлээд байгаа бичлэгээс. Аа тий. Тэр бичлэгэн дээр болохоор урд хормж нь үл тэгээд хойд хоёр хормж хаачнад хойд дугуй эргэж явах нөхцөлд аа тормжлож ингээд зурж удаасруулахгүй гэсэн. Аа зөөхөн тийм ачааллахгүй зөөхөн хөнгөн ардаг нь иргэн. Аа зөө зөө. Тэгэл одоо тэмцээнд ороход одоо юу ихтэй энэ моторны одоо дампер гэж байна. Моторын дэргэлтийн гэж байж өгсөн амарч юм. Аа за. Эструд бар гэх юм уу? Аа. Тий. Одоо ингээд 3 цагийн эструд бар байна. Аа энэ 3 цагийн эструд бар нэг юм байна тий. Ингээл явж идэж штэ тий. Энд чинь бүр күзүүргээ бүр барьсан байт юм байна тий. Аа. Тэгээ энэ одоо энэ одоо ингээд турбо контроллер байна. Аа. За тэгэл. За моторын дотор ийшээ ингээд харах юм бол энд гидрийн нацаасны кулер байна. Аа. Тий. Норд кулер тэгээд энэ гидр ер нь бол 2 3 ингээд 2 баатаас илүү 4 дан нагт штэ. Дахиад баатлахад өрүүл хатарч байгаа юм. Тэгэхгүй энэ банк хөргөлттэй байдаг болохоор бас тэгж хаалж хатарахгүй гэсэн. Аа за за за. Тий. За тэгэл нэг иймэрхүүл миний нодрог гарах нудраг гарах нудрын солисон яг компьютер байхгүй борсон солиог байгаа. Тэгээ гарах нудрагтай орох талаас нь ерөөсөө юм яг өндөр даралтын бензин ноцтой сапстай. Бензиний жоохон нэмээд өгсөн байгаа. Тэ. Тэгээд яг R154 угаасаа клачтай. А за. Тэгээ 37 бүкстэй. Аха. Тэ.
Тэгээ яг одоо байх хөстөө бүх струуд барууд байгаа энэ зарим цаагаар нь орчиж энэ уур дуртал оншны струуд бараага доор доор гэхэд ингээд гурван цагийн бас струуд бараага доороос нь харуул. Тий. За ер нь бол яг нүг 5 тэмцээнд орсон. А стикер өнгөөл ингэж гарч ирсэн тий. А дунд нь стикерээ нэг солисон тий. Тэнийх бас нэг контактууд бол байгаа шүү тий. Ялангуяа хаалхан дээр бол нөгөө араас нь шахаж байгаа машинууд юу байдаг тий. Хаалхан дээр дугуй контакт. Энэ машинээс ингэж харахад л За ер нь одоо тэгэл сэвгүү гарч ирнэ гэдэг чинь бас хаврхан дөө. Тийм шүү дээ. Одоо угаасаа манай хобби түүнийг дээр орж байгаа машинууд бүгд л нөгөө нэг дрифтийн тэмцээнд ордог машинд учраас тэртлийн үн дээр яж тээ. За дотроос нь арай. Тэгэл дотроосоо гэвэл каркаснуудын бүгдээ сая тэмцээн уралдаан дууссан гэх бүгдийн тайлаад авсан байгаа тий. Унлагын зориулалт. Каркаснуудын бүгд яг хусарцсан. Ааха тий. Одоо миний үгдэл энэ за сабс чи энд байж гэнэ үү? Тий. Сабс нь энд байна. Сабс нь одоо энд явж байна. Кардана энэ шингэн кардан. Шингэн кардантай. Энийг Оросоос ихэж авчруулж ирсэн. Ааха. Энэ амар уу ерэн? Энэ чи гэхдээ энэ кардантай байдгүйсэн тий. Энэ кардан болохоор надад жоох ингээд алдаад ингээд зуураад ингээд барихгүйгээр намайг фейлэр гэдэгс хаа. Аа за. Тэгэхээр шингэн кардан авч тавиад. Одоо янз энэ үү? Одоо хоцоолт татна. Ааха. Тий энэ болохоор уусаа нэмэлтээр хойно аппарат сууж байгаа болохоор аа бас тустай зөвхөн карданы аппараттай болчих жоо болохоор ааа тэгээ энэ гэвэл одоо юу байна холимогийн алтны одоо сабс бензин агаар хоёр хоорондоо тохирчин үгүй юу гэдгийг ааа энэ өөр ингэ шалгаж харна ааа энд энэ одоо буст контроллер байна за тэгэл ард ингэ даар сунд дөрөв клачтай байгаа ааа спорт санд аркугийн машин чинь уналханд бас их тохирмжтэй тийм уна уна явхад чамаг гой ихтэйхэн дрифтлээ явах чинь бүх нөхцөл дөө аа яа бол хобби өрөөд байл нэг хаяаны гаргаж чуунаа тээ сабс дээр бол бүх тохиргоо юмнууд бол хийцэн байгаа тийм гамбилэг ахаар хийлгэсэн хийлгэсэн аа өрөөлийн хувьд болохоор а энийг орсоос энэ яз хүм миний өрөөл өөртөө тааруулж авсан SX ч бас юм өрөөл тааруулж байна SX дээр бас байгаа тэр яг жоох ахын өрөөл аа хоёр ижлэхэн өрөөлтэй тэр нэг өрөөл аа өөрсдөө даалцсан За за за. За 57-50% юм байна. За SX руу орё. SX. За энэ обо тараа сүлд манай Арикад авч ирэн бэлгэлж яах шүүсэн тий. Шинэ машин толсон гэд. Шинэ машин толсон гэд. Тэгээ энэ жил 2022 онд сайн байсан шүү гэд авч ирсэн. За эдний авч ир манай Арикагийн авч ир бол хүүгээ болста нэрэ тултал дэмждэг. За гофотын сүхээ. Одоо энэ бол өстой яг өөр их рүү байгаа тий. Оо наад урд ихсэн бүгдийг янзсан. Янзсан. Тий. За энэг одоо тэгээ лаваал энэ кулер пайп майк одоо анхны шатны бүх юм ин л өөр юм болгож янзсан. Сэн одоо аржатар сэнснээс нь ахуулаад кулер пайпнууд нөгөө бүгд одоо энэ жоохон давчуу зайгаар яваад энэ ирмэ дамар мамарн жоохон хөрөнгө 0-оос нь авахуулаад ер нь хэдөө косролтууд хийсэн биз дээ тийм эхэлж байгаа юм тийм цахилгаан махилгаан тийм цахилгаан махилгаан нь одоо бүгдийн 0-оос нь авахуулаад бүтэн кузов болгож задлаж байгаа л хийсэн тэгээд доош өгөө нөө одоо дахиад хийх юм зөндөө байгаа тэгээд арико минь ерөөхдөө одноо өөрөө ингээд юма хийж штэ хамбай тэгэхээр хүнээр биш өөрөө ингээд бүх юмаа ингээд задлаа хийж болох машиныхаа хаана юу болохгүй байгаа эдрэг бол одоо маш сайн мэддэг болно шүү дээ тийм. Тийм. Тэр утгаараа л чи ерөөхдөө өөрөө нөхөд байгаа шүү дээ тийм. Яг хуу засрын газар ингээд жоохон мэдхгүй хүн амт нар хэлчихээр нэг болтготой боож тахгүй яа. Ахаа. Яагаад чи. Тэгэхээр тэр нэг болтноосоо гараад тэмцэн дээр ямар нэгэн тийм саадл үүснэ. Ахаа. Тийм. Тэрнээсээ болоод тэмцэн дээр арахгүй тийм нөхс байдал чи үсэхэр тийм аюултай гэдэг болохоор бүгдийн ингээд ахтайгаа амт бүгдийг ингээд задлаад ингээд шинээр ухсараад хийж болох байсан болохгүй хэрэг л тэгэл өөртөө хийж авч. Аа. За яг одоогор бол энэ машин 40%-тэй явж байгаа юм байна. Тэгээд тэрнээс цаашаа хийх ажлууд бол мэдээж дрифт машинд бол мундахгүй. Яг оо энэ дөрван алхтай Toyota-гоос хоёр алхтай Nissan руу орохоо Nissan-д мэдхгүй юм уусаа зөндөө гарч ирж байгаа. Аа. Тэгээд энэ дээр одоо мэдээж чаддаг хоёр алхтай юм Nissan ундаг одоо уугаахаас ахвалол одоо мэд чаддаг бүх хүмүүсээс насгаал зөвлөгөө авах наваал. Ааха. Тий.
За SX 108 гэдэг юм шин. За SX 108 чи салон нь ерөнхийдөө ямар байдсан бэ? Чи садлаараа суулчих. Салон гэвэл За энэ удаагийн дугаар манайха онцлогтой. Хоёр машин нэгэн зэрэг орж байгаа шүү. За салон нь бол одоо тест яг өөр их хөрөл байгаа юм тий. Энэ нь бас каркастай. Каркасынаас энэ үлдээ авцсан дээ тэмцээ урлаа. А ер нь бол өөр яг каркас байгаа юм тий. Өөр каркас байгаа. Тэгээд За өөрийнхөө тэмцээнд ордог сандлаа тавьдсан. А за. Өөр үлдээгээ. Яг хаяа унаа явхад гарт өө надад өвтэйхэ. Аха. Тий. Би бол тэгтээ батдахгүй юм байлээ тий. А яг хаяа тань шиг тийм жоохон урт өндөр хүнд бол жоохон өвгөл юм байлээ. Би сайн нэг суусан чинь ингээд өрүүл нь хөдлөхгүй ингээд толоо. Би ч яг бас нэг жоохон жижигхэн маяг юм шигч. Та энэ хороп нь 54 байгаа юу? Гэхдээ энэ хороп нь Nissan байгаа. Nissan хоропт байгаа тий. Nissan хоропт байгаа. Яг энэ хороп мороп нүртээ одоо бүгдийн солихын. Аа. Одоохондоо ингээд бүр эвдрээд ингээд явж болохгүй бол болоог байгаа болохоор өдөх ингээд бэнж ингээд. Тэгвэл яг тэмцээн уралдаанд яг энэ хоропоор оруулж ерөөхдөө хэрэг байх. Мэдгүй одоо талбай өндрөд гарч үгүй яг явах үед бол явж лээ тэгээд хүмүүс бол сайсан дээр л гэжсэн юм. Аа. Урдаш Toyota хороп руу бол ороод 154 авч тавина ба. Аа. Тийм. Уус тэм төлөлгөөтэй байгаа. За. За энэ ч одоо яг үндсэн өөр хэн бодитой байгаа юу? Нэмэлт. Одоо энэ бодийн За энэ бодиг нь бол би мэдхгүй. Мэдхгүй юу? Анх орж ирэхдээ ингэж орж ирсэн бол уу яасан бол сайн мэдхгүй байгаа. Өнгөрсөн үстэй холбогдож үзэв болохоор. Аха. Тэгээ одоо хатад юм байсан. Одоо хатад хахад. Аа за. Тий. Тэгээ өмнөх хүмүүстэй нь болохоор ямар байсан бол мэдхгүй. Яг ингэж л орсон баг. Нөгөө гочогийн нэг шар секс үүдэж нэг гаднаас ирсэн тамирчтай онуулдаг. Аа тий. Спойлер нь чи ийм баг ийм спойлер юм биш үү? Тэрний спойлер болохоор энэ жоох ийм илүү харагдах байхгүй. Аха. За тийм манай Ариун Бат Instagram хаяг нь энд харагдчих шүү. Ариун Бат доогор зураас портуна гэдэг бүгдөө гой фоллоу хийгээрэй. Ариун Бат Instagram энд харагдаж байна. За энэ ураас гэдэг нь юу юм бэ? Энэ нь одоо бодиных нь юу л гэж надад хэлчихсэн өмнөх нь. За мүүслэр нь болохоор тэм шуулын амтан таган бэлээ. Хойд бодис гинэ. Хойд бодийн жоохон хагарах байсан тэрний яаж гад автсан. Энэ айгу амар те. Араас шууд анкраад орж ирэл өргөхөд. Тэ. Хойд хоёр дугуй солиход энэ айгу амар. Энэ сүулт нэмж хийсэн бах те. Тийм бах. Аха. Надад эрэхтэй бол юм байсан уу? Аха. Зя нэг иймэрхүү. За хоёр машин дээр нь манай Арикагийн Fortuna гэсэн лого нь барилж байна. За энэгээр бас Fortuna-гийн лого. За Hyundai спонсор EcoMind системсийн лого бас байсан байна. За 57-50-ыг тэгээ ерөнхийдөө манайхан сайн мэдэх байлгүй дээ. Манай Arika-гийн машиныг бүгдээ. Миний машин EcoMind-тай байгаа нэрээ. Аа, EcoMind систем нь хаа нэг болээ. За энд энэ да. Энд тэ сайн харуул. Аа, тийм нэ, тийм сорилцсан. Аа. EcoMind-ийн чинь давуу тал нь болохоор бензиныг нөгөө орхоос нь орхих нь шалаахныхаа замд нь тавьчих юм. Аа за. Тэгээд замд нь тавиад борсонгон дээр ирэхээс өмнө задлж өгнө гэж байгаа. Аа за. Тэгэхээр бүр илүү шатал сайжраад хаа зонгорхоо болно. Аа тэгээд хаа зонгорхолоо уус хорж үсээ уус сайжрна. Явалт нь өрөөлөх бах тий. Энгийн машин дээрээ энгийн машин дээр тавихаар бензин эдэлт багасна гэж байгаа. Тий. Утаа багасна. Биднийх төр болохоор угаасаа цаанаас нь өндөр даралтын бензин дотросоор бензин өгж байгаа болохоор яг тиймэрхүү юм бол спорт машин дээр бол нэг юм гэдэгтэй. Эко 5-ыг тавьсан байна. Эко 5-ыг тавьсан байна. Уул нь энгийн машин дээр чи Эко 2 маягийг тавьдаг баг тий. Тэгсэн чинь спорт машин дээр болохоор Эко 5-ыг бас тавьж өгсөн байгаа. EcoMind гэдэг юм төхөрөмж байна. Тэгээд тийм бил. Ер нь бол одоо EcoMind-ыг ер нь мэдхгүй машин барьдаг хүн баг байхгүй болсон байлээ шүү. Тий, одоо ихэнх нь мэддэг болсон мүлээ. Тий. За тэгээд HyperX PlayStation House гэд манай Ариун Батын бас төрөл сатны тоглоомын төв байгаа. Энэ бол ерөнхийдөө гоё найс доктор очоод төрсөн өдөр тэмдэглэлт баяр маяр тий. Бүх юмыг ерөнхийдөө хийж болохоор юм гоё газар гэдэг. Бид нар чсэн бас шинэ жилээ хийчихэж байгаа. Тэгэл хин нэгнийхэн төрсөн өдрийг ер нь HyperX дээр очоод хийчихдээ юм дөөд. Шагналд орол ёо байр эзлэхээрээ тийш байна. Тэмцээн уралдаа муралдаанаа зарлаа л тий. Тий. За тэгээд 7 номероор оролцдог байгаа. Тэгээд 7 дугаараар 7 дахь дугаар дээр манай Ариун Бат маань бас оролцлоо. Тэгээд 57-50 болон 0180 гэсэн юм. Ойчин 108 гэдэг номертой юм ба штэ. Тий. Гоё юм байна тий. Тийм билээ.
Яг өөрийнхөө номероор машиныхаа модельхэн номероор дугаараа тавьсан байна. За за. Аа тэгэд урилгыг хүлээн авч влогт оролцсон дүүтэй бас баярлаа. За. 23 онд бас амжилт бүтээлээр дүүрэн байгаараа шинэ машиныхаа одоо хийх ажлууд нь бүгд гоё бүтэмжтэй байх болтугай гэж юу вэ? За баярлаа. За өндөрлөхөө. За өндөрлөө. За өндөрлөе гинэ. За тийм манайхаа хобби төнинг влогийн маань 7 дахь дугаараар Портона клубын тамирчин Ариун Бат оролцлоо. Тэгээд энэ хөв влогоор 57-50 болон SX180 буюу Техник 80-ыг бас хоёр машиныг танилцуулсан юм. Давуу талтай онцлогтой юм влог боллоо. Тэгээд дараа дараагийн дугаарт бас та бүхэн маань энийг оруулах уу гэдгийг бас доотли коммент хэсгээр бас үлдэгэрээ бас үсгийг хүсэж байгаа тэр тамирчны машиныг үсгийг хүсэж байгаа тамирчныгаа бас коммент хэсгээр нэрийг бичээрэй. За тэгээд дараа дараагийн дугаараар уулзцгаая. 23 оны анхны дугаар ийг та бүхэнд хүрлээ. Баярлалаа. Баяртай.